Дэлхийн өрсөлдөөний форумд оролцлоо. Дэлхийн эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас зохион байгуулагдаг Дэлхийн өрсөлдөөний форум энэ оны 12 дугаар сарын 7-оос 10-ны өдрүүдэд цахимаар зохион байгуулагдлаа. Тус хэлцүүлэгт 100 орчим өрсөлдөөний байгууллагын төлөөлөл оролцож, өрсөлдөөний байгууллагуудын туршлага болон салбарын бодлого, үйл ажиллагааны шинжилгээг судаллаа. Хэл тамсан хэрэглэгчийн бодлыг хүлээж авдаг боллоо. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас Солонгосын хэрэглэгчийн агентлаг, Экспертан, Умард Ирландын нэгдсэн банк улсын төлөвлөлт худалдааны стандартын институт, Европын хэрэглэгчийн төв, Гүржийн өрсөлдөөний агентлагтай хамтран ажиллах санамж бичиг байгууллаа. Хамтын ажиллагааны хүрээнд Монгол улсаас гадны улс орнуудад, гадаад улс орноос Монгол улсад өргөдөл гомдол гаргах, хүлээн авах, түүнийг шийдвэрлэх боломж бүрдэж байна. Тайван улсын төлөөлөгч бүгд найрамдах Солонгос улсын элчин сайд, Япон улсын элчин сайдын яамны 1-р нарийн бичгийн дарагтай албан уулзалт хийлээ. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас Тайван улсаас Монгол улсад сууга төлөөлөгч Грейс Жэр Лоут хийсэн уулзалтын үеэр тус улсын шудраг худалдааны хороотой харилцан ойлголцлын санамж бичгийг шинжлэн байгуулах, хамтарсан сурвалт зохион байгуулах, сайн туршлага солилцох, Тайван улсаас Монгол улсад хэрэгжих төсөл хөтөлбөр дээр хамтарч ажиллах хүсэл тавилаа. Япон улсын элчин сайдын яамны 1-р нарийн бичгийн дарга Мияшита Хиромичт хийсэн уулзалтын үеэр тус улсаас экспортлож байгаа автомашины түүхийг холбох хабрид цахилгаан автомашины батарейтай холбоотой асуудлаар дэмжлэг авах хүсэлт гаргалаа. Үүний хариуд Мияшита Хиромичи Toyota болон бусад компаниудад тус асуудлаар хандхаа мэдэгдэж, Япон улсын элчин сайдын яам болон JICA-гаас бүрэн дэмжиж ажиллана гэдгээ илэрхийллээ. Бүгд найрамдах Солонгос улсын элчин сайд Ли Ён Хунтай Монгол улсаас Солонгос улсад дэмжлүүлж буй иргэд, бизнес эрхлэгчд, сурч ажиллаж байгаа иргэн бүрийн эрхийг хамгаалах, бүгд найрамдах Солонгос улсаас экспортлон орж ирж байгаа автомашины Солонгос дахь түүхийг Монгол улсын импортын мэдээллийн системтэй холбох асуудлаар санал солилцлоо. Мөн бүгд найрамдах Солонгос улсын хэрэглэгчийн агентлагт шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар хамтран ажиллаж санамж бичиг байгуулах, 2 орны хөрөнгө оруулагчид, бизнес эрхлэгчдийн эрх ашгийг хамгаалах зэрэгт хамтран ажиллах сандыг бүгд найрамдах Солонгос улсын элчин сайд хүлээн авч дэмжин ажиллагаа илэрхийлв. Олон улсын 19 удаагийн цахим хуралд оролцлоо. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар 2020 оны 9-11 сард хэрэглэгчийн эрхийг хамгаалах, шудраг өрсөлдөөнийг бий болгох чиглэлээр олон улсын өрсөлдөөний байгууллага, олон улсын хэрэглэгчийн эрхийг хамгаалах сүлжээ, эдийн засгийн хамтын ажиллагаа, хөгжлийн байгууллага, олон улсын хэрэглэгчийн байгууллага зэрэг холбоотын нийт 19 хуралд оролцож харилцан туршлага солилцлоо. Экспертан Умард Ирландын нэгдсэн банк улсын хэрэглэгчийн төвтэй хамтран ажиллахаар боллоо. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар тус улсын хэрэглэгчийн төвтэй хэл тамсан цахим худалдааны асуудлаар хоёр талын хэрэглэгчийн өргөдөл гомдол олон талт хамтын ажиллагааг бүлээн зөвшөөрч шийдвэрлэхийн тулд хамтарч ажиллах санамж бичиг байгууллаа.